дадаар Монгодардын хосолт намын ажлын одоо бүлгээс ажлын хэсэг гараад ажиллаад яаж төсвийн ордгыг нэмэгдүүлэх үү, онцгой зардлыг төлөвлөх үү гэдэг чиглэлээр ажлын хэсэг гараад ажилласан. Энэ дээр бол би тэр энэ төрийн өмчлөлт компаниудын үр ашигын энэ талаар энэ ажлын хэсэгт асуудал хариуцчих яаж та. Тэгэхээр сүүлийн 2009 оны балансуудыг аваад үзэхээр бол ер нь төрийн өмч томоохон компаниуд бүгд одоо ашиг нь буурсан, нилээд нь алдагдaltaй болсон, алдагдaltaй одоо аж ахуйн нэгжүүд алдагд нь нэмэгдсэн байсан. Гэтэл тэр тухайн одоо аж ахуйн нэгжүүдийн төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийн захирлууд бүр хэвээ ажилддаг. Зарим нэгэн аж ахуйн нэгж нь оны шилдэг менежер болсон явж байдаг. Алдагд нь 17 тэрбум болчоод ажиллахад оны шилдэг менежер болсон, телевизээр гараа сууж байдаг. Ийм юм байж байгаа. Тэгээд энэ төрийн өмч ороод тэгээд энэ хараад энийг одоо юу гэж хараад сууж байдгийг. Яагаад энэ нөхцөлтэй хариуцлага тооцдгүй? Ер нь одоо бид нар энэ хаан найр наадам болж байна. Хаан л одоо энэ бүсийн уралдаан морин уралдаалга наадам болж байна. Энд л одоо төрийн өмчт компаниудын захирлууд хамгийн биелэгчүүд оролцож байгаа шин. Энд дэр ерөөсөө хариуцлага тооцож байгаа юм байхгүй. Тэгэл одоо жил болгон ажилт дүгнэдэг. А дүгнээд одоо хүнтэй хариуцлага тооцох юм бол дүгнэж чи яах юм ер нь. Ийм юм одоо энийг одоо юу гэж үзэх вэ? Энэ авилгатай холбоотой юу, холбоогүй юу? За дараагийн нэг зүйл нь бол энэ хэвлэл мэдээллийн хэрэгслийг одоо баян гарч идэг энэ одоо Улаанбаатар төмөр зам Мяат иргэний нисхийн тухайн асуудал ингээд баян яригддаг. Одоо болохоор сүултээ Монголд энэ компаниудыг шалгадаг аудит байгаа болоод гадаадын аудитын компаниар шалгуулна. Шалгуулахдаа маш их мөнгө төлж шалгуулах тухай ингээд яриад байгаа юм. Гэхдээ заавал ингэх хэрэг байгаа юм. Энэ Монгол улс чинь өнөөдөр одоо өөрийнхөө дотоодын компанийг шалгах ийм чадлтаа шодрохон байхаа үлдсэн юм. Тэгээд одоо энэ цаашд энийг хүлээхгүйгээр ингэ цаг алдахгүйгээр зарим нэгэн зүйл дээр нь шууд хариуцлага тооцож болдгоо юм уу? Тэгэл одоо ингэж гал цаг очихын тулд гадаадын компаниудаар аудитын компаниар шалгуулна. Шалгах гэсэн мөнгө байхгүй. Ингээ 2-3 жил алддаг. Нэг нөхөр одоо ингээд улсын өмч хөрөнгөийг одоо савшигд болдог. Ийм боломж болгоод байгаа юм шүү. За голтот нь Багнаур шивхагийн уурхайн төсвийн хөрөнгө оруулалтаар бид нээд мөнгө өгдөг л дөө. Энэ талаар би одоо чуулган дээр 3 удаа ярьсан. Одоо 4-дүгээр ярих гэж байна. Улсын төсвөөр оруулсан хөрөнгийг энэ компаниудын дүрмийн санд ердөө бүртгэж авахгүй байна. Ерөөсөө бүртгэж авдаггүй. За тэгэхээр энэ компаниудын энэ хувьцааны доошд өөрчлөлт ороодгүй. Өөрөөр хэлбэл төр нь хөрөнгө оруулалт хийдэг хувийн хэвшлийн нөхцөлийн хувьцааны хувьцаа эзэмшиж байгаа нөхцөлийн зүгээс хөрөнгө оруулдаг. Тэгсээ хувьцааны дүнд ерөөсөө өөрчлөлт ордог. За энийг бол одоо бараг санаатай шиг хоёо гэдэг 3 удаа ярьсан. Тэгээ энийг одоо бас л одоо авилгатай бараг холбож ярихаас ч өөр аргагүй шахуул асуудал байгаа шин. Энд дэ төрийн өмч ороо яагаад одоо хөдөлдөг юм бэ? Дараагийн нэг зүйл нь бол энэ сая лицензтэй холбоотой асуудал ярьж байна. Энэ лицензүүдийг зарим нэгэн одоо лицензүүдийн өмнөх түүхийг одоо устгацсан байж та. Одоо мэдээлэл авах гэхээр файл нь байхгүй. Ийм мэдээлэлд өмнө нь ийм эзэмшигчтэй байсан, хэн энээр дамжиж шодлогдсон гэдэг асуудлыг үүсгэх гэхээр нэгэл лицензүүдийн файл устгацсан байна. Тэгээ энийг одоо хэн хариуцж байна? Төрийн өмч хараа хариуцдаг юм уу? Эрс байлгыг эрчимчний яам хариуцдаг юм уу? Ингээд одоо өмнө гарсан энэ одоо янз янзын зөрчлүүдийг эргэж шалгах гэхээр баримтгүй болгодог нэг юм ажиглаад байгаа юм. Энэ дээр одоо бас л энэ авилгалт холбоочд бас үзэхээс өөр аргагүй шүү. Ийм нэг дөрөв асуултанд хариулаач. За сугар дарга хариулъя. Алдагдaltaй компаниуд алдагдал нэмэгдээд байхад гээд сусаа. Байна. Тосч. Тэгэхээр 2008 он 2009 оны эхний хагас жилийн хувьд бол төрийн өмчийн компаниудтай холбогдуулан шинээр гүшүүний хийж байгаа дүгнэлт бол зөв. Гурван шалтгаан байсан. Нэгдүгээр яг нь хямралтай холбоотой, энийг ойлгоно биз. Хоёрдугаарт энэ ханшийн зөрөөнөөс нөгөө эрчим хүчний салбарын олон тэрбумын зээлийг төлөх явдалтай холбогдуулж бид нар 97 тэрбум төгрөг зөвхөн энэ ханшийн зөрөөнөөс алдсан. За гурав дахь шалтгаан нь бол хөрөнгийг дахин үнэлж хөрөнгийн шин үнэлгээ хийж өртгсөн. Инхээр хөрөнгийн хэмжээ их өссөн. Хөрөнгийн хэмжээ өссөнөс холбогдуулаад идэгдэл харгаллын шимтгэлийн хэмжээ их хэмжээгээр өссөн.
А ер нь их хэмжээгээр өснүүдийг бид нар мэдэж байсан. Тэгвэл одоо энийг хүлээгээд байх боломж байхгүй учраас одоо зориг гаргаад хийсэн. Ийм шалтгаанаар бол компаниудын алдагдал их нэмэгдсэн үнэ. За 2009 оны сүүлээс 2010 онд бол байдал сайжирч байна. За нийт ерөөсөн төрийн өмчийн хороонд үрдгэлтэй гэдэг юм харьяанд байж байгаа 87 компани байгаа юм. За компани янз бүрийн нэртэй үйлдвэрийн газар. Энэ дотроос яг одоо алдагдaltaй саяхан хугацаанд за одоо ч гэсэн зарим нь алдагдaltaй байгаа. Алдагдaltaй гэдэг үгэнч болохоор 45 компани байгаа юм. За энэ 45 компани 20 эрчим хүчний компани аа. Цахилгаан станцууд уурхаа ийм юм. За 10 нь энэ зарим нь 1000 малтай, зарим нь 12000 малтай цөм сүргийн компани гэж нэг компаниуд аймагуудад байгаа. Төрийн өмчтөөр үндэслэгдсэн. За энэ нь бол нөгөө чанар сайтай сүргийг алга болгочихгүй гэдэг зорилгоор ашиг олох биш. А эрчим хүчний салбарт бол бас ашиг олох нь гол биш. Одоо гэрэл дулаанаар ард түмнээ тасалчихгүй байх зорилгоор холбогдуулаад. За дээр нь нэг энэ Эрдэнэс МЖЛ Монгол Атом Мон Атом эдгэр гэдэг нөгөө ашгийн олох үйл ажиллагаа нь эхлээгүй. Мөн төсөв төлөвлөгөө хэлэлцээр дороолог зээлэр явдаг ийм компаниуд нийлээд алдагдaltaйг нь бүрдүүлчихэж байгаа. Тэгэхээр энэ оны хувьд бол яг цэвэр алдагдaltaй ажиллаж байгаа аж ахуйн төлөө үйл ажиллагаа компаниас бол одоо Мон Сам гэдэг шифриз үйлдвэрлэдэг Монгол солонгосын компани байна. Улсад нь ашигтай гараад эхний хагас жилийн тайлангаар 95.2 тэрбумд ашигтай явж байна. Одоо ингээ 3 дугаар удирдлагын жилийн эцсийн тайлангаар бол ашиг бол нэлээд нэмэгдэх юм шиг байна. Энэ ашиг алдагдaltaй холбогдуулж ийм мэдээлэл өгье. Ингээ 2 дугаарт. За энэ хандив гэж нэг юм байла. Ерөөсөн төрийн өмчийн том компани захирлууд бол өөрийнхөө хөрөнгө шиг хандив өгдөг байсан цаг саяхан. Тэгэхээр энийг үнэхээр цэгцэлсэй бид нар энэ хандив. Яа харахгүй нийгмийн зорилттой хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс хөөгч шуухт ярах хэмжээнд бол 5-10 сая хэмжээнд бол зөвшөөрч байгаа. Энээс бусад бүх юм ин хаасан. А зүгээр наадам дээр явж байдаг захирлын хувьд бол би өөрөө хариулж чадахгүй. Амралтаа аваад явж байгаа бол би одоо нэг юм хэлж чадахгүй. А чөлөөгөө явж байгаа бол би хариуцлага тооцноо. Энэ өөрөг даалгавар гэж би ойлголоо. За Багнуур Шивэрогийн тий үнэхээр төсвөөс том арга хэмжээ авч энд янз бүрийн хэмжээгээр тусалж байгаа. Яг энэний хилцээр одоо явагдаж байна. Өмнө нь одоо янз бүрийн шалтгаанаас явагдаж чадаагүй. Хилцээр явцад бид энэ асуудлыг тусгана. Энэ дөрвөөс нэмэгдэх ёстой. Өөдөөс нэг юм хэлж байгааг би бас танд нэг туулгах чий. Засгийн газар үнэн барьдсан байгаа учраас бид олох ашгаа алдаж байна. Бараг биднээс алдагдал нэг юм сөргөл тавьж байгаа. Зөвхөн би мэдээллийн журмаар хэлж байгаа шүү. Би энийгээр явна гээгүү. За ийм нөхцөл байдалд хилцээр үргэлжилж байна. За тэр айх тар лицензийн талаар би мэдэхгүй байна. За Батбол дарга. Лицензийн мэдээлэл устгагдсан тухай ноцтой байна гэж. Хэрцээлийн эрчимчтэй юм. Хуулийн эзэндра Батболд байна. Энэ лицензтэй холбогдлоо байлын мэдээлэл бол ашигт болтуулын газарт байдаг. Одоогор бол манай яамд болон энэ чиглэлээр лицензтэй холбогдлоо байлын мэдээлэл устсан гэсэн ийм мэдээлэл ирэх байгаа. А зүгээр энэ файл бол ямар байдлаар хадгалагдах вэ? Нэг нь цаасан хэлбэрээр хэвлэгдэж, нөгөөх нь бол одоо цахим хэлбэрээр хадгалагдсан байдаг учраас энэ бол одоо цахим хэлбэрт байгаа тохиолдол ямар нэг байдлаар санамсаргүй алдаагаар одоо устгагдсан байлаа гэхэд цаас хэлбэрээр бол байж хэвээр. Энэ тэгэж одоо ямар нэг байдлаар устж алгуулна гэсэн ойлголт байна.